Тэгээ баян тухайн үзэл өгөөд бид нар одоо ингээд шилх хоонтой тий. Аа тий. Намар одоо сонгны болонд манай сонгны болон бол манай шууд байхгүй байхгүй. Шинжлэх ухаан өччих аж болно. Бид нар том байлцлаа байх бас байлцлаа байж байгаа тий. Минж нь бол өөрө Монгол улсын амьтны тухай хуулиар бол нэг хор амьтны хэсэлд орсон байдаг. За манай минж нутагш бол хөрвүүлэх хүмүүс нь бол анх 2012 онд ирсэн байгаа. Орос улмын ус болон Герман улсаас нийт 34 минж орж ирээд одоо хүний зүх хажууд өсгөөд одоо туулгын экосистемийг сайжруулахын зорилготой байгаа. За бид нар бол 2012 оноос 2020 оны хооронд бол нийтдээ 57 бодгол минжийг бол туулгын их юм бол түүний цотгол голууд бол нутгшуулсан байгаа. За бидний ойрын зорилго бол байгаль дээр нэг 100-аас 150 бүл минж ийм үүсэх зорилготой байгаа. Энэ маань одоо ямар очилт тав ихээр байгаль дээр одоо 100-аас 150 бүл минж үүссэн тохиолдолд бол одоо байгалийн болон хүний сөрөг нөлөөлөлд одоо бага өртөх тийм ээ. Улмаар одоо цаашд өөрөө өөрсдөө аваа явах чадaltaй юм мижний популяц үүсэх юм зорилготой байна. Цагаараа дөнгөн хөврээд ирэх юм бол жоохон буруу муу урагч юм гэсэн. За одоо би энэ минж маллаад одоо 6 жил болж байгаа. За энэ намайг одоо минж малж явах хугацаанд минж маань хамгийн дээдл нь 3 ихэр гардаг байсан. За 12 сарын сүүлээс эхлээд 1 сарын сүүл хүртэл яг оройныхын цаг байхгүй минжний. Минж болохоор хуурай газар дээр хээл авдггүй амтай. Усан дотор яг төл хээл авч эхэлдэг амтан байхгүй. Тэгээд хээл аваад төлөө 100-аас 107 хоног тэгээд 4 сараас эхлээд 6 сарын хооронд ингээд төлөлдөг амтан байгаа. За хамгийн онцлогтой нь болохоор энэ жил 2021 онд манайх одоо юу ялаа л да. Минж маань 4 ихэр 2 ихэрлээд 5 ихэр 1 ихэрлээд төл айгүй ариун авсан байгаа. Хамгийн гол нь бид нэр ч бас тэгж тооч батлууд хадсан юм бол Татаа аваач гэж. Одоо чи асраарай. Эндэл биднес ингээд хараад байгаа юм шиг. Байгаль дээр шүний амьдралд өдөржингөө Тэжээгч байгаад хараад бодлоос хөвчихтэй байх чинь гадны биетэс нэгэндээ дуу чинь юм бас тус зохион. Минжний клоктх гол үзүүлэх нөлөө их юм бол минжний мана одоо амьдрах орчны онцлог нь өөрөө усан орчин гэдэг. За тэр дундаа бол өндөр ирэхтэй тэгээ цүнхээлтэй тийм усан орчинд амьдардаг учраас тухайн одоо голынхоо одоо усан орчныг нэмэгдүүлэх замаар бол голын айс авыг голын айсад бол иргэн нөлөө үзүүлдэг юм онцлогтэй. Тэгэх юм бол гол нь одоо юм нарийн байлаа гэж үзэх юм бол минь тухайн газар байрсаж нутгснаар одоо олон сэтэл салаа тодорхойтой болно. За тэгээд тухайн орчны усны хангамж нэмэгдэнэ. За түүнийгээ тахад болол одоо ногоон орчин үрдэж олон одоо амьтан ургамлын амьдрах орчин болж өгдөг юм онцлогтой.
хүн болгосноо. Асуулаар илэрч хэлсэн юм. Батар амтан байдаг гэж. Зөндөө амтан биш. 54 зүйл бүтээн гэдэг чинь бас баяр.